Төрийн үйлчилгээний байгууллагуудыг ил тоодоо хүртээмжтэй шуурхай ажилуулах үүднээс иргэдийн өөрсдийнх нь оролцоотой бас хяналт шалгалтыг тавьж байгаа юм. Өөрөөр хэлбэл 1-р шатлал болон 2-3 дугаар шатлалын эмнэлгүүд болон сургууль цэцэрлэгүүд дээр тухайн судалгаа хийж иргэдийн оролцоотой асуудлуудыг шийдэхээр ажиллаж байна. Тухайн ажлыг ардчлалын боломжсрлын төвөөс хэрэгжүүлж байгаа юм. Өмнө нь төрийн үйлчилгээний 1 болон 2 3 дугаар шатлалын эмнэлгийн үйлчилгээний талаар иргэдийн оролцоотой судалгаа гаргаж байсан. Үүнээс гадна зөрчлийг 3 сарын дотор засч шийдвэрлэхээр ажиллаж байгаа юм аа. 3 сарын дараа бид нэр тавтан үнэлгээ хийнэ. Иргэд нь ахаад. Тэгээ 3 сарын дараа энэ эмнэлэг дээр энэ сургууль дээр очиод үйлчилгээ сайжирч уу? Өөрчлөлт гарч уу? Тэ? Эсвэл ухралт гарч уу? Юундэ вэ гээд байнга ингэж яваад байна. Иргэд нь эргээр эднэртэйгээ хамтран ажиллангаа бас хяналт тавингаа үйлчлэгийг сайжруулна. Тэрнээс биш бид нар одоо ингээд ардчилсан нийгэм энэ төргөл 25 жил ярьсаар байгаад үйлчлэгээ сайжруулна байх гэсээр байгаад сайжирсангүй. Тэгэхээр иргэд өөрсдөө мэдлэгжиж чадваржиж эвтээхэн бас нөгөө дандаа нөгөө жагсаж хасчихад ингэхгүйгээр бас хяналтаал тавиал эднэр жоохон шахалт хийгээл явахгүй бол үйлчлэгээ хязгаар сайжрахгүй мэн гэдгийг иргэд бүгд ойлгосон. Тийм учраас бид нар иргэдэд мэдлэгжүүлж чадваржуулаад энийг одоо нийт одоо улсдаа ярил хийх одоо юм санаатай байна. Судалгаагаар 6 аймгийн 14 сум, хаан улдүргийн 3 хоронд буюу 17 газар төрийн үйлчилгээг иргэдийн онооны картаар үнэлүүлжээ. Үнэлгээний үр дүнд хэд хэдэн зөрчил илэрсэн, тухайлбал сургууль цэцэрлэг эмнэлгийн байгууллагуудад тулгарч байгаа асуудлыг нэн гаргажээ. Харин шийдэх арга замын талаар холбогдох байгууллагууд мэдээлсэн юм. Төрийн байгууллага өөрсдөө хийж байгаа ажлыг иргэдэд ил тод мэдээлэх шаардлагатай. Тэгээд мэдээлэл хүрээгүй үүднээс болохоор иргэд айгүй тийм дутмаг буруу мэдээлэл төрийн байгууллагад үнэлдэм байх гэсэн тийм дүгнэлтэнд хүрсэн байгаа. Иргэдэд хамгийн гол нь өөрсдийнх нь үйлчлэгийг чанарыг сайн сурчлах хэрэгтэй хийж байгаа ажлаа. За хамгийн одоо манай дээр бол хамгийн тулгунсан асуудал нь бол автобустай болох хэрэгцээ байгаа. Тэгээ энэ сандаа бид нэг сайнстай уламжлал. Бусад асуудлууд бол тодорхой зөрөө бол алга байна. Гурван бүлэгтэй, гурван бүлэг дотор одоо бас нэг стандарт байгаа шүү дээ. Нэг хүүхдэд гадналт байд одоо хэдэн метр квадрат ногдох үнтер гээд ингээ үзэхэр зэрэг энэ хинжээ талбай маань баг. Нэгдүгээрт хоёрт бол шаардлага хангасан тоглоомын хэрэгтлээ юу н одоо баг гэсэн ийм үзүүлэлттэй гарч байгаа. Энэ нь одоо яг юунаас болоод байна гэхээр зэрэг төсөв хөрөнгөтэй л холбоотой юм асуудал. Иргэд төрийн байгууллагыг хүн сурталтай харилцааны соёл муу гэж шүүмжилдэг. Гэтэл иргэдэд зохих осны мэдлэг дутмаг байдгаас болж зөрчлүүд үүсдэг байна. Тухайлбал байгууллагын дотоод журам бүтэц үйлчилгээний журмыг үйлчлүүлэгчид төдийлөн мэддэггүй байна. Харин нөгөө талаар байгууллагууд ил тод үйлчилгээ үзүүлэх тал дээр дутмаг байгаа юм. Жишээлбэл үүдээр ороход мэдээллийн самбар үйлчлүүлэгчийг зорьсон мэрэгжилтэнд нь уулзуулах заавар зөвлөмж байдаггүй болох нь тогтоогджээ.